Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зэрэг солилцох зэрэг бүх ил төрлийн зэрэг үндэсний зэрэг портал сайт зар мэдээ цэгэмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зэрэг портал сайт зар мэдээ цэгэмэнэс. Үзэгч та бүхэн зар мэдээ цэгэмэн сайтад ирсэн орон сууц үйл хөдлөх хөрөнгийн онцлог зарыг танилцуулъя. Сүхбаатар дуурайг 5 дугаар хороололт 1980 онд ашиглалтанд орсон 5 давхар байрны 5 давхарт 14-ийн Б байранд 18 м квадрат нэг өрөө байр зарна. Утас 9666 техник 83. Баянгол дүүргийн захиргааны баруун талд 27 дугаар байрны 5 давхарт 7914 м квадрат 3 өрөө байр зарна. Том өрөө галтогоо цогтой цонхон зүүн тийш харсан, хоёр унтлагын өрөө баруун тийш харсан. Сонд ашиглалтанд орсон 9 давхар байрны 3 давхарт 7914 м квадрат 3 өрөө байр зарна. Утас 991921. 2009 онд ашиглалтанд орсон Цонгойхайрхан дүүргийн захиргаа болон цагдаагийн газрын урд байрлах имлэг сургууль автобусны буудал хүүхдийн тоглоомын талбай болон бусад үйлчилгээний цэгүүдтэй ойрхон камержуулсан ил машины зогсоолын талбайтай халаалт цайтай интернет кабелийн холболттой нэг өрөө тагттай 49 м квадрат байрыг зарна. 1 м квадрат нь 1,250 мянган төгрөг. Утас 99-62-16. Онд ашиглалтанд орсон Сонгойхайрхан дүүргийн Хилчин хотхонд 7 давхар байрны 2 давхар 56 м квадрат 2 өрөө байрыг түрээслүүлнэ. Утас 9982 тэгтэх 51. Нарны зам дагуу Ахмадын хороолын залгаа хойд талын 78 дугаар байранд 2 өрөө байр зарна. Үн 48 сая. Утас 9389. 1 давхрын худалдаа үйлчилгээний ажлын байр зарна. 111.7 м квадрат талбайтай. Утас 9491 2030 9314 3699. Хотын төв зүгээс 1.2 км хэрэмзийн зүүн талд хуучны 29 м квадрат 2 өрөө байрыг зарна. Утас 89-9879. Жаргалан Дэко аймгийн орон сууцны хотхонд бүрэн тогтчулсан 400 м квадрат эзэмслийн газартай сарвч зүлгэжүүлсэн талбай засмал зам, жимсний мод, машины зогсоолттой нэг автомашины гаражтай 144 м квадрат 2 давхар хаус яралтай хямд зарна. Бичиг аримт бүрэн 2 ариун цэврийн өрөөтэй. Утас 99-7-40-11, 99-7-40-22.
Баянгол дүүргийн 4 дугаар хороолын алтан төгрөг худалдааны төвийн ард 96 дугаар сургуулийн хажууд 9 давхар байрны 8 давхар засвар хийсэн бүх цонхн наран талда бүхэд үйлчилгээний төвтэй ойр хүнсний зах худалдаа гэх мэт байршил сайтай мөн өмчлөгдсөн гаражийн хамт зарна. Утас 9-27-36-40. Усыг дэлгүүрийн баруун талд Фистаурын зүүн талд төв зам дагуу 17-р байрны 3 давхрын 2 өрөө байр яралтай зарна. Утас 96-66-558. Баянзүрх дүүрэг өгөөмөр хотхон 55.6 метр квадрат 2 өрөө цэвэрхэн тоглоом байрыг зарна. Та бүхэн зар мэдээцэг эмийн сайтэд ирсэн орон сууц үл хөдлөх хөрөнгийн онцлог зарыг танилцууллаа. Зарын бодит үнэг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцсан. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээцэг эмээс. Монгол улсын Химжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээцэг эмээс.